Арчасан нам өнгөрсөн 5-6 дугаар саруудад улс орон даяар Монголын сонсын аяныг өрнүүлж, Монгол хүн бүхний өмнө тулгамдаж буй нийгмийн асуудлыг сонссон. Монголын сонсын үндэсний аянд оролцсон 150 мянган гаруй иргэд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт, ажилгүйдэл, ядуурал, хүүхдийн мөнгийг тэр шалгах, цалин тэтгэврийг нэмэгдүүлэх зэрэг асуудлыг тулгамдаж буй асуудлаараа нэрлэсэн юм. Бид нар батгаар гээд зөвлөж ээж тулгаанаараа өнөөдрийн улс орны хэмжээнд тулгамж байгаа асуудлууд замун Арцнамаас сая өнгөрсөн зоны хугацаанд хийсэн зарим ажлуудын талаар авч хэлцлээ. Цаашдаа бодлого эрхийн зөвлөлийн хүрээнд хийх ажлууд, бодлого эрхийн зөвлөлийн бүтэц зохион байгуулалт үйл ажиллагааны үндсэн зарчим чиглэлүүдийг тодорхойлох гээд хэрэгтэн одоо жоохон асуултуудыг бас хөндөж ярилцлаа. Энэ ажлуудыг бол бид бас өнөөдөр ярьсан. За, 2-3 дугаар гол асуудлыг өгөхөөр өнөөдөр эрхлэгчдийн одоо явуулж байгаа үйл ажиллагаанд тодорхой үйлдэл төрөлдөх, зарим нэг нийгмийн эдийн засгийн сөр бүр дамгартай үйл ажиллагаанууд дээр бодит үйлдэл төрөлдөх энэ одоо жигдээ бас бид бодлого эрхийн зөвлөлтөөр ярилцсан. Арцсан намын одоо нийт одоо гишүүдээс 74,045 гишүүн намынхаа энэ үйл ажиллагаанд оролцсон арга хэмжээ боллоо. За, хөдөө орон нутагт 108,500 бол нийслэл Улаанбаатар хотод 40,845 иргэн Монголын сонсны үндэсний аяны арга хэмжээнд оролцсон. Ингээд нийтдээ бол 150,000 орчим одоо иргэнийг хамруулсан юм томоохон арга хэмжээ болж өнгөрлөө. За, улс орны хэмжээнд хөдөө орон нутагт манай одоо ажилласан үндэсний бодлого орооны гишүүд манай багууд нийтдээ 102,646 км замыг туулж бүх одоо сумуудын төвшөнд үйл ажиллагаагаа явуулж энэ арга хэмжээндээ оролцлоо. Өрхийн орлогын хэмжээ өсөгөж, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн нэмэгдэж байгаа нь иргэдийн амьдрал дарамтулж байгааг тэдний зүгээс хэлж өгсөн юм а. За, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өсөх гол шалтгаан нь бензин шатхууны үн нэмэгдсэнтэй шууд холбогддож байгаа юм. 2018 он гарсаар шатхууны үн 5 удаа нэмэгдсэн бол шатхууны үнийн өсөлтийг 2016 онтой харьцуулахад 17-оос 34 хүртэлээр нэмэгдсэн байгаа юм а. АИ-92 шатхууны үн гэхэд 2016 оны 5-р сард 1534 төгрөг байсан бол 2018 оны 7-р сарын байдлаар 1860 төгрөг болж нэмэгдсэн байна. Бидэнд иргэдээс маш олон санал хүсэл шаардлага ирсэн. Тэгэхээр бид мэрэгжлийн зүгээс үнийг багцлан авч үзэхэд иргэдийн хамгийн их санаа сэтгэлийг зовоож бухимдуулж байгаа асуудлын нэгд бол энд бензин шатхууны үнийн өсөлт байсан. За, мөн хоёрт нь энэ орон нутгийн замын өвдөрлийн асуудал байсан. За, энэ шатхууны үнэ гэхэд энэ 2018 онд 3 удаа нэмэгдлээ. Зөвхөн энэ онд шүү дээ. Энэ шатхууны үнэ бол бүх бараа бүтээгдэхүүний үнийн суурь болдог. Яг энэ шатхууны үнэ өсөнгүүд дагаад өргөн хэрэглээний бараа ихээр өсдөг. Энэ нь эргээд монголчуудын амьдралд хүндэр тустай, тийм үү? 2013-аас 2016 оны хооронд буюу ардчилсан нам үн тогтворжуулах хөтөлбөр хэрэгжүүлж явах хугацаанд бензин шатхууны үн өсөөгүй болохыг намын удирдлагууд онцоллоо. Харин өнөөдөр эрх баригч намын зүгээс ардчилсан намын хэрэгжүүлсэн ард иргэдэд өгөөж өгсөн болгыг хэрэгжүүлэхгүй байгаа нь бензин шатхууны үн өсөх үнийг дагаад өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт бий болоход хүргэж байгаа маа. Тиймээс ардчилсан намын зүгээс Монгол улсын ерхий сайдад хандан бензин шатхууны үнийг бууруулах бодлого хэрэгжүүлэх, за, мөн мөрийн хөтөлбөр туссан бензин шатхууны үнийг улсын хэмжээнд нэг төвшөнд байлгах хамлтаа хэрэгжүүлэхийг шаардсан шаардлагыг хөрвүүлэхээр олж байна.